За сайн байна уу. За ээлжид зөвлөгөөгөө хүргэе. За өнөөдөр бүгдээрээ хотоодны хатангаршлын талаар ярья. За хатангаршил бол нэлээд түгээмэл. Ер нь бол ингээд дэлхийн хүн амын дунд 4 хүний нэг нь бол хотоодны хатангаршилтай гэж онцлогдож байгаа. За манай Монголд бол энэ үзүүлэлт өндөр байх магадлал маш өндөр. Гэхдээ нийт хүн амын дунд хийсэн юм нэгтгсэн мета шинжилгээ бол байхгүй. Би бол олж хараагүй. Хэрвээ та хотоодод дурандулж байсан бол магадгүй та тэнд атрофи тийм ээ атрофик гастрайтис гэдэг юм уу хотоодны хатангаршил гэдгийг англи, орос, монгол янз бүрийн хэл дээр бол дүгнэлт болгоод бичсэн байгаа бах. Киото үнэлгээ гэж байдаг. Тэгэхээр тэр Киото үнэлгээгээр болохоор C1 2 3 Ö1 2 3 гээд ингээд 6 түвшинд бол ерөнхийдөө хотоодны хатангаршил нь хотоодны айл хэсэг дээр давмгайлсан байна, хэр зэрэг талбайд тархсан байна гэдэг нь бол онцлоод дүгнэлт тавьсан байдаг. За ягаад хотоодны хатангаршлыг яриад байна вэ гэхээр ер нь бол энэ бол хотоодны хавдрын урдл болтгоо гэж үздэг тийм ээ. За гэхдээ хатангаршилтай хүн болгон бол мэдээж хотоодны хавдарт бол хүрэхгүй. Тэр хатангаршил нь хавдар руу шилжихэд нөлөөлдөг хид хідэн хүчин зүйл байгаа. Тэр хүчин зүйлсийг шалтгаануудыг хэрвээ засчихдаг юм бол та хатангаршилтай ч гэсэндээ урт удаан наслах юм боломж бол байгаа. За энэ дотроос бол монголчуудын дунд хамгийн их байдаг тэр асуудал нь юу байдаг вэ гэхээр за мэдээж хеликобактер энэ бол зөвхөн монголчууд биш ерөнхийдөө дэлхийн нийтээр бол хеликобактерийн халдвар нь хотоодны хавдрыг үүсгэх хамгийн том шалтгаан болдог нь бол тодорхой тийм. За гэхдээ өнөөдөр бол би хеликобактер гэж ярихаасаа илүү бидний ерөнхийдөө хооллолтын хэв маяг бол энэ хатангаршлыг улам өдөөж байгаа гэж тэр өнцгөөс нь би хэлж өгөх гээд байна. За тэрэн дотроо болохоор бидний нэгдүгээрт эмийн хэрэглээ байгаа. За тэгэхээр хэрвээ та эмийг тийм ээ зогсохгүй шаардлагагүйгээр юм уу эсвэл тунгийн тохируулахгүйгээр эсвэл хэт удаан хугацаагаар хэрэглэх юм бол за тэрэн дотроо одоо жишээ нь өвчин амдаах юмнууд байна тий одоо жишээ нь толгой өвдлөөгэнгүүт та шууд өвчин амдаах юм уух шаардлагагүй юм зүгээр шууд намдах боломжтой байдаг тий өөрөөр хэлбэл булчингаа сулруулад өөрөөр хэлбэл стрессээ тайлаад тэгээд сайхан халуун бүлээн ингээд тийм ээ цай уудаг ч юм уу эсвэл эмийн одоо ургамалтай цай уудаг ч юм уу иймэрхүү байдлаар булчингаа тайвшруулад тэгээд биеийн ерөнхий нөгөө цусны эргэлтээ нэмэгдүүлэх хөдөлгөөн хийгээд ирэхээр толгойн өвдөлт бол намдаж болдог шүү дээ. Гэтэл өвчин намдах юм төрүүлэл аваад уучих нь амархан юм шиг боловч энэ нь бол хотоодыг хэмжээгээр бол гэмтээдэг. Тэгэхээр өвчин намдаах юм байна, халуун бууруулах юм байна, цус шингэлэх юм байна. Тэгэхээр кальцийн бэлтгэлүүд байна. Эднэр нь бол ерөөсөө хотоодыг ихээр гэмтээдэг. Тэгэхээр бид нэр хотоодны хатангаршилтай хүмүүс нь хотоодоо нэмж гэмтээгээл ах юм бол энэ нь өөрөө цаашлаад нөгөө дараагийн үе шатанд хүргэхэд түлхэж өгөөд явчихж байгаа. Тэгэхээр бид нэр энэ дээр бол өөрийнхөө эмийн хэрэглээгээ нэгдүгээрт анхаарах нь. За хоёрдугаарт нь бол бидний хооллолт. За тэрэн дотор ерөнхийдөө бид нэр цөсөө сайн хөөх энэ тал дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Ер нь бол хотоодны дурангаа авчираад хүмүүс зөвлөгөө авахд бол ерөнхийдөө хотоод руу цөс орж ирдэг нь бол их тодорхой харагддаг. Яг эмчин цөсний сөөргөөгд онж тавьсан байх нь ч би сөөргөөгд онж тавиагүй мөртлөө ерөнхийдөө хотоодын ингээд салтыг харахад бол ийм цөсний шар өнгө үсээд ингээд фон орчихсон байдаг те. Одоо жишээ нь хотоодны сас бүрхүүл тийм ээ. Өнгө нь бол бидний одоо яг энэ буйлны өнгө хацрын доторх шиг тийм гоё ухаан ягаан өнгөтэй байх ёстой шүү дээ. Гэтэл хотоодны дурангийн зургийг ингээ харахаар юм шаргал өнгөтэй ерөөсөө ингээд цөс орж ирээд тэр хотоодны дотор шүнжэнгөө хоногддог нь бол тодорхой харагдчихэдэг. Тэгэхээр ийм хүмүүсийн хувьд бол ер нь хатангаршил бол маш хурдан явагддаг. Тэгэхээр цөсөө ахуулсан хүмүүсийн хувьд цөс хотоод руу орж ирээд хотоодыг хэмжээгээр гэмтээж хатангаршуулдаг. Нөгөө талдаа цөс нь байгаа ч гэсэндээ цөсний нуудларалт, хүүдийн нуудларалттай эсвэл цөсний чулуутай ч гэдэг юм эсвэл цөсөн зогсон гашилтай ийм хүмүүсийн хувьд бас хотоодонд цөс орж ирээд тэр нь хотоодыг бол хатангаршуулах маш том хүчин зүйл болдог. Тэм учраас энэ дээр бид нар цөсний одоо тэр сөөргөг үүсэхгүй байх тал дээр бол онцгой анхаарах хэрэгтэй. Энэ бол танаас өөрөөс хамаарах, та өөрөө засаж болох нэг том шалтгаан байгаа. За тэгэхээр бид нар цөсний сөөргөг багасгахад ямар арга хэмжээ авч болдгоо гэдгийг би та бүхэнд хэлж өгье. За нэгдүгээрт нь өглөөний хоолыг бол ерөөсөө алхасаж болохгүй. Тэгэхээр өглөөний хоолыг өөртөө гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ нь ямар учиртай вэ гэхээр шүнжэнгөө хуримтлагдсан таны цөс хэрвээ та өглөөний цайгаа тийм ээ чанартай уух юм бол бүрэн суларна. За ингээд өдрийн турш таны элэг бол дахиад цөс үйлдвэрлэж байгаа. Цөсний хүүдий дүүрэн дахиад суларна. Ингээд ерөнхийдөө хоол идэх тоолонгоор л таны цөсний одоо хүүдий бол бүрэн суларч байгаа. Хэрвээ та хооллыг тогтмол цагт идэхгүй тэрэн дотор өглөөний хоолоо идэж цөсөө шөнөний цөсөө сулалж чадахгүй байх юм бол тэр цөс ерөнхийдөө өтгөрдөг. Өтгөрнө гэдэг нь цөсний хувьд бол ингээд урсантай урсах чадвар нь бол улам алдагдаад цөсний хүүдийнээсээ бүрэн гарч чадахгүй. Тэгсэн хэрнээ нөгөө муу хүн чөлөөнөөр чон борооноор гэдэг шиг яг таныг ингээд унтаж амраад булчингууд сулраад байгаа биеийн байрал ерөнхийдөө хэвтэй байралтай болоод ирэх үед таны одоо цөс бол хүүдийнээс гидснээсээ
хотоод руугаа ороод ирдэг. Цаашлаад бүр одоо улаан холоо руугаа ороод эхэлдэг. За ингэснээс болоод бол хотоод их хэмжээгээр гэмтэн, хотоодны хайтангашил явагдана, хотоод гизний эдийн солигдол явагдана. Улаан холоон дээр хэрвээ цус ороод ирэх юм бол улаан хоолойн доотлон хэсэг дээр мөн адилхан бүтцийн өөрчлөлт өгч нөгөө баритын улаан хоолой гэдэг ингээ үүсдэг тийм ээ. Тэгэхээр бид нарын цусны сөөргөний асуудлыг бол маш сайн зохицуулахын тулд хоолтон дээр л гол нь анхаарах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энийг бол бас сайн анхаараарай гэж зөвлөмөр байна. Ер нь бол цусны асуудал нь бидний хэлээд байгаа хеликобактериас бүр илүүгээр л бидний хотоодыг гэмтэж байгаа. Яг тэгэхээр хеликобактер бол одоо дотроо тийм ээ нөгөө хор хөнөөлтэй төрлийн одоо тэр уураг агуулсан бактери тийм гэмгүү бас энгийн бактери байгаа. Тэгэхээр таны хотоодонд хэрвээ тэр гэмгүү энгийн бактери байх юм бол тэр бол хотоодны хавдар үүсгэхгүй, хотоодыг тэгтлээч хаах тэр гэмтэхгүй байх бүрэн боломжтой. Харин нөгөө хөнөөлтэй хэрвээ тийм ээ нөгөө КГ уураг агуулсан хэрвээ хеликобактер байвал энэ нь мэдээж хамгийн их хөнөөл бол учруулна. Тэгвэл ерөнхийдөө бол ихэнхдээ л бидний хувьд бол тийм ээ энгийн хеликобактерийн халдвар бол илүү тархсан байгаа даа шүү дээ. Тийм учраас бид нар бактерийн халдвар гэхээсээ илүү цусны сөөргөнөөсөө илүү өөрийгөө хамгаалах ёстой шүү, хотоодоо хамгаалах ёстой шүү гэдгийг анхаараарай. За энэ зөвлөгөө хэрэгтэй байсан байх. Хэрвээ танд тийм ээ амьдралын хэв маягаараа хоолтоороо эмгүү эмчилгээгээр хотоодныхаа асуудлыг зохицуулах хүсэл байх юм бол бидэнтэй холбогдоорой. Бид танд тохирсон зөвлөгөөнүүдийг өгөхөөс гадна нөхөн сэргээх эмчилгээг бас санал болгоно, зөвлөнө. За ингээд утгагүй дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Хотоод гэдсээ эмгүү ангаад сурцгаая. Хэрвээ танд асуулт байвал та сэтгэл хэсэгт бичээд үлдээж болно. Би дараагийнхаа видеонд тайлбарлаж өгье.